За, учруулаад баярлалаа. Өмнөх 5 жилийн үндсэн чиглэлээс бол хамаагүй сайжирсан. Хоёрдугаар хавсралт дээр 330 хүрэх үр дүнтэй энэ хүрэх үр дүнд ямар арга замаар хүрэх гэж байгаа? Энийг хэн үндсэн хариуцагч нь, хэн хамтран хариуцагч гэдгийг төсвийн ерөнхийлөн захирагч нар тус бүрээр нь гаргаж өгсөн байна. Маш зөв. Хавсралт 3-ыг бас анхаарах ёстой. 426 шалгуур үзүүлэлт байна. Суурь түвшин гэж тавьж байгаа жил жилээр нь зорилтот түвшин гэж тодорхой гаргаад тавьсан байна. Сайшаалтай байна. Чуулганыг үзэж байгаа хувийн хэвшлийнхэн мөн салбаруудад ажилладаг мэргэжлийн хүмүүс, олон улсын байгууллагууд, төрийн бус байгууллагууд энэ 5 жилийн үндсэн чиглэлийг уншиж үзэхийг хүсэж байна. Өмнөх 5 жилийн чиглэлүүдээс бол хамаагүй ахицтай гарч байна. Төлөвлөж сурж эхэлж байна. Хийж чаддаг байсан юм шүү дээ. Жил хагас шахуу ярьлаа, тэгээд сайн ажиллаад гаргаад ирж байна. Учрал сайд дахиад баярлалаа. За, бодитой зүйлүүдийг дурдъя. 7-гийн 3-ын 3-ын 2. Хөгжлийн бодлого төлөвлөлт болон төсөөлөлтийн уялдааг сайжруулна. Арга зам нь бодлого төлөвлөлт төсөөлөлтийн нэгдсэн удирдлага бий болгоно гэж. 6-гийн 2-ын 1-ийн 1 хот суурин газрын агаарын бохирдлыг бууруулна гээд үүндээ PM 2.5, 10, азот, хүхэр бүгдийг тусгаж өгсөн байна. Ажил хийж чаддсан биш үү? Өмнө нь яагаад хийдэггүй байсан бол гэдэг эргэлзээ байсан гээд хэвээрээ үлдэж байна гэхдээ. 4-ийн 4-ийн 1 дээр инженерийн дэд бүтцийн хүртээмжийг сайжруулнаа. Нэгдсэн төлөвлөлтийн бодлогыг хэрэгжүүлнэ гэж байна. Бат-Амгалан сайдад баярлалаа. Хот байгуулалтын салбарт ялчгүй дутуу байгаа. Газраа тусад нь төлөвлөдөг, барилгаа тусад нь төлөвлөдөг, замаа тусад нь төлөвлөдөг. Эднийг бүгдийг нэгтгээд явна гэж байгаа бол маш зөв зорилго зорилт тавьсан байна. Ерөнхий сайдаас асуулт байгаа үг нь. Байхгүй болохоор өөр хүн хариулах болов да тий. За, бидний 5 жилийн үндсэн чиглэлээ батллаа. Хэрвээ таны хариуцж байгаа яамдуудын сайд нар энэ зорилтот түвшиндээ жил бүр хүрч чадахгүй болвол сайд нартайгаа хариуцлага тооцох уу? Бид нар ийм зорилго зорилт тавьж байгаа бол хүрч чадаагүй үр дүнг эргээд хариуцлага тооцдог тийм тогтолцооноос байх ёстой. Тэгж байж гүйцэтгэх засаглал сайн ажиллана. Нөгөө талдаа улсын их хурлаас адилхан. Улсын их хурлын харьяа байгууллагуудын зорилго зорилтод байна. Үүн дээр ч гэсэн бид нар ахиц гарахгүй байх юм бол хариуцлагыг тооцдог тийм тогтолцоонд шилжих ёстой. Үүн дээр их хурлын дарга болон байнгын хорооны дарга нараас анхаарч ажиллах ёстой болов уу гэж бодож байна. Хоёрдугаарт сангийн сайдаас хоёр асуулт. Ирэх жилээс эхлээд төсвийн гүйцэтгэлийг энэ 5 жилийн чиглэлийн 3 дугаар хавсралтаар гаргах хэрэгтэй. Яг энэ бидний тавьж байгаа KPI-нууд ахисан юм уу, ахиагүй юм уу? Тэрийг бид нар их хурал дээр хэлэлцэх ёстой. Хоёрдугаарт нь 27 оны төсвийг боловсруулахдаа энэ 3 дугаар хавсралтын KPI-нд ямар ч үр нөлөө үзүүлэхгүй төсөл гаргах хэмжээн дээр төсөв тавьж болохгүй. Тэгэхээр энэтэйгээ нийцүүлээд явах ёстой гэсэн үг. 5 жилийн чиглэл, жилийн хөгжлийн төлөвлөгөө, жилийн төсөв. Энэ гурвын хавсралтууд бүгд яг адилхан байх ёстой. Тэгж байж бид нар үнэлгээ, хариуцлага, үр дүнгээ тодорхойлох боломжтой. Энэ ажлуудыг хийх үү? За, 5 жилийн чиглэлийг боловсруулахад за манай Лувсанжамц гишүүний манлайлал бол их өндөр байлаа. Тэгээ их хурал дээр бас ажлын хэсэг байгуулсан, нийгэм олон нийтэд энэ одоо 5 жилийн чиглэл хөгжлийн бодлогын баримт бичгүүдийн ач холбогдол үнэ цэнийг бас их ойлгуулж өгсөн. Тэгээ бид нар бол бодлогын баримт бичиг бараг 500 гаруйг баталсан байсан л даа. Тэгээ 19 он. Тэгээ хөгжлийн бодлогын хууль гарснаас хойш бас нэг цэгцрэх аяндаа орж байгаа. Гэхдээ процесс үнэлэгдсээр байгаа өнөөдрийг хүртсэн учраас ийм үнэлгээ бол юм хэтэрхий субъектив байдлаар хандаж ирсэн. Хэн хэндээ их бэрхшээлтэй. Тэгээ үнэлэх гэхээр хийгээгүйг хэцүү, хийсэн гэх хэцүү. Нэг юм хийсэн юм шиг нэг хэдэн зураг эвлүүлээд ингээд байдаг. Тэгэхээр би энэ хөгжлийн бодлогын баримт бичиг бол өөрөө тоон арга руу ингээд шилжиж байгаа учраас дараа нь одоо ямар нэгэн одоо тайлбар байхгүй шүү дээ. Хүрсэн үү хүрээгүй юу тэгэл болоо. Тийм учраас хэрвээ тэр зорилтыг салбарын үр дүнд хүргэж чадаагүй бол тухайн төсвийн ерөнхийлөн захирагч өөрөө хариуцлага хүлээх ёстой. Тийм учраас ерөнхий сайд бас олгогдсон, үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрх учраас ер нь одоо бүгдээрээ те энэ салбарын сайд нарын ажлыг маш хялбар дүгэнд суръя. Одоо энэ Лувсанжамц гишүүн хэлж байгаагаар. Ерөөсөө л наад үр дүнд хүрээгүй, хүрсэн хүрээгүй. Тэгэл ингээ хүрээгүй л бол хариуцлага хүлээх ёстой гэдэг зарчмаар хандаад явах нь бол би бас зөв гэж бодож байгаа. За, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын хуулин дээр бол. Энэ урт болон дунд богино хугацааны бодлогын баримт бичгүүдийн хэрэгжилтийг хэлэлцээд холбогдох албан тушаалтанд хариуцлага тооцох саналыг ерөнхий сайд шууд хүргүүлдэг. Тэгээд ерөнхий сайд өөрөө шийдвэрлээд явдаг. Тэгэхээр яг энэ хариуцлагын тогтолцоо механизмаа маш ойлгомжтой болох ёстой. Хаана ч double стандарт үйлчилж болохгүй. Тэгээд хаана хэн ямар одоо ажлыг хийж хэрэгжүүлэв гэдэг нь маш ойлгомжтой болно. Яагаад гэхээр салбарын үр дүн гэхээр нөгөө салбар болгон үр дүнгээ тавьж байгаа. Төсвийн ерөнхийлөн захирагч гэхээр их хурлын дэргэдэх байгууллагууд хүртэл энэ төсвийн ерөнхийлөн захирагч нарт тус ороод явж байгаа учраас тэр төсвийн ерөнхийлөн захирагчийн одоо үр дүн хэрвээ ахиц үзүүлээгүй байвал энэ чинь том агуулгаараа үндэсний үр дүн дээшлэхгүй л гэсэн үг шүү дээ. Үндэсний үр дүн. Тэгэхээр бид нар олон улсын индексүүдтэй дээрэс нь тогтвортой хөгжлийн зорилтуудын 72% та уялдуулсан. Тэгэхээр бид нар тухайн төсвийн ерөнхийлөн захирагч үр дүндээ хүрч ивэл салбарын үр дүн дээшилнэ, салбарын үр дүн дээшилж ивэл үндэсний үр дүн дээшилнэ. Ингээд олон улсын индексүүд дээр урагшлаад эхлэхээр нөө зээлжих зэрэглэл тэ одоо бусад энэ олон улсын индексүүд маш эерэг эффектүүд өгөөд явна. Ингэж байж өөрөө эдийн засаг бас углуургаараа хөрөнгө оруулалтын орчин ч гэсэн сайжрах, суурьаа тэлэх ийм бололцоонууд бол бүрднэ гэж ингэж би харж байгаа. Тэгээ манай ажлын хэсгээс нэмж. За, гишүүний асуултанд хариулъя. Бид таны хэлсэн дагуу тэр хүрэх үр дүн зорилтыг ер нь ганцхан сангийн яамны ажлын бидний засгийн газрын хуралдаанд танилцуул засгийн газар шийдвэр гаргуулна. Энэ дээр бүх яамдууд энэ нүндээ зорилтоо тавьдаг, энэний биелэлтээ гаргаж өгдөг. Энэ тал бол онцгой анхаарна. Бид яг өмнөх энэ жилийн хувьд бол бас эхлэлийн тавьсан. Гол асуудал бол яг салбарын яамдууд дээр энэ зорилтууд маш зөв тодорхойлдог байх хэрэгтэй. Энэ биелэлтээ бас үнэн зөв бодитой гаргадаг. Тэнийг бас сар болгон, улирал болгон тайлагнаад энэ явцаа засгийн газарт бол танилцуулаад явдаг ийм тогтолцоороо бол бид шилжинэ гэдэг ийм байдлаар бас сангийн яам бол ажлаа зохион байгуулад ажиллаж байгаа. Тэгээд энэ талаар засгийн газрын хуралдаанд танилцуулаад бас шийдвэр нь гаргуулад ингэж ажиллах болно. За, баярлалаа. Одоо зөв голдролдоо л ороод яваад байна. Та хэдийн маань сүүлийн 4 5 жил хийсэн ажлуудын үр дүн ингээд гараад эхэлж байна те. Хуулийн хэрэгжилт нь ингээд суурь нь тавигдаад явдаг. Цаг хугацаа ордог гэдгийг бол маш сайн ойлгож байгаа. Хэдүүлээ хамтраад эднийгээ сайхан засаад явах юм бол татвар төлөгчдийнхөө мөнгийг төгрөг бүрийг бид нар үр ашигтай зарцуулах боломж нь бүрддэг. Улс төрчдийн, төрийн албан хаагчдын хариуцлагатай ажиллагаа төсвийг хариуцлагатай зарцуулдаг ийм тогтолцоо нь бий болно гэдэг дээр бол 100% итгэлтэй байна. 126 гишүүндээ санал тавимаар байна. Улсын хурал дээр хэлэлцэх 5 жилийн үндсэн чиглэлийн ажлын хэсгийг би ахалмаар байна. Бүтэц агуулгын хувьд бол зөв байгаа. Нарийн засах зүйлүүд бас бол байна. Нэгэнт бид нар салбарын төлөөллүүд маш олон байгаа энэ 126 гишүүнтэй парламент 5 жилийн үндсэн чиглэлийн шалгуур үзүүлэлтийг нь зөв болгох ажил дээр гар бие оролцоод дэмжиж ажилламаар байна. Ажлын хэсгийг ахлуулж өгөхийг хүсье.